За баярлалаа. Энэ Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц ийм ажлыг аль болохоор одоо түргэтгэж явуулах шаардлагатай байна. Энэ ганцхан Ховт аймгийн асуудал биш. Орчин тойронд нь байгаа хөршилж байгаа аймагуудын ялангуяа Завхан аймгийн эрчим хүчний асуудал ч гэсэн энд хамаарагдаж байгаамаа. За би нэгэн тусны асуудал ярьж байгаа учраас одоо танаа юмнаас удаа дараа асууж байгаа нэг асуултаа бас асууя гэж бодож. Энэ Баяа хайргийн уул уурхайн компани цианы тугааж байгаа улаагчны харнуур байгалийн үзэсгэлэнт газар мухартын голын ус татарж байгаа бодит аюул нүүрлж байгаа гэдгийг би удаа дараа ярьж байгаа. Усны мэрэгжлийн байгууллагын дүгнэлтээр энэ орчмын гүний ус 8-10 метр доошлсон гэсэн дүгнэлт гарсан. Нодны энэ нь олбор 12 байсан. Тэгээд сүүлийн жил бас цианы тугаагагүй учраас энэ 8-10 болсон юм болов. За өнгөрсөн оны 12 дугаар сараас газрын гүнээс ус шүүрч эхэлсэн. Тэгэхээр энэ дээр надад нэг тодорхой мэдээлэл өгөөч. Завхан аймагт Дүрвэлжин суманд алт олборлож байгаа Баяа хайргийн уул уурхайн компани цианит алтаа угааж байгаа Эрдэнэ хайрхан сумын мухартын гол улаагчны хар нуурын энэ ус одоо өнөөдөр ямар байдалд байгаа юм бэ? Хүн ордон аюулгүй одоо аж төрөх тийм боломж байна уу? Айдсгүй байх тийм одоо нөхцөл байна уу? Хоёрдугаар танаа яамнаас энэ жилийн хугацаанд энэ цианит ашиглах хугацааг төр хугацаагаар төтгөлзүүлсэнс хойш ямар ямар ажлын хэсэг хизээ хизээ очиж ажилласан бэ? Энэ талаар тодорхой мэдээлэл өгнө. За, урт насан сайд 82 дугаар микрофон. За, баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. Баяа хайрга компанид цианит алдсан асуудлаар 2020 оны 12 дугаар сард байгаль орчны сайдын химийн зөвлөлийн дохурлаар үйл ажиллагааг нь төр одоо төлцүүлэх зогсоох юм шийдвэр гарсан. За өнгөрсөн хугацаанд бол Баяа хайрга компаниас цианит алдсантай холбоотой авч хэрэгжүүлсэн арга хэмжээнийхээ тайланг байгаль орчны яамд ирүүлсэн. За бидэнд ирүүлсэн мэдээгээр бол 500 орчим сая төгрөгийг турбинаас одоо хоолоогоор цианит алдсан учраас энийг засаж сэргээх байгаль орчныг одоо хоргуужүүлэх чиглэлээр зарцуулсан хөрөнгө, за мөн одоо тайланг ирүүлсэн байгаа. За энэ бичгээр ирүүлсэн тайланг бол байгаль орчны яам хангалтгүй гэж үзсэн. Тийм учраас мэрэгжлийн байгууллагуудыг оролцуулсан хамтын ажлын хэсгийг өнгөрсөн хугацаанд одоо ямар ямар ажлууд хийвээ. Нийтдээ бол одоо бидэнд байгаа мэдээллээр 6 удаа цианит алдсан гэсэн мэдээлэл байгаа. Тийм учраас газар дээр нь одоо мэрэгжлийн баг очиж ажилуулах ийм шийдвэрийг өнгөрсөн сарын химийн зөвлөлийн хурлаар шийдвэрлсэн. За Баяа хайрга компани тухайн газар дээр очиж ажиллаж ирсэн ажлын хэсгийн дүгнэлтийг бид удахгүй одоо химийн зөвлөлийн хурлаар авч хилцэх гэж байгаа. Ажлын хэсгийн дүгнэлт бол эцэслэгдэн одоо ирэх 7 хоногоос гарч ийн химийн зөвлөлийг бүрэн бүрэлдэхүүнээр хуралдаж дараа дараагийн одоо авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар бол тодорхой чиглэлүүд гарна гэсэн ийм байр суурьтай байгаа. За улаагчны хар нуур мухартын гол дээр ус ширгэж байгаа асуудал дээр усны газар бас тодорхой судалгаа шинжилгээ хийсэн. За энэ шинжилгээний наривчлсан мэргэжлийн дүгнэлтийг усны газрын дарга мегамраар тайлбар хийлүүлж болох уу? За. 84 дугаар микрофон дээр за товчхон нэмээд тодруулчих. Зөвхөн наад хэсгээр. За. Баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. Мегамар байна. За. Манай Завхан гол хэрэглэс нуурын сав газрын захиргаанаас Завхан аймгийн Дөрвөлжин суманд үйл ажиллагаа явуулж байгаа Баяа хайрга компани үйл банк хяналтаар ажилладаг. Яг Эрдэнэ айрын сумаас одоо газрын тухс ашиглаж байгаа өнөөдрийн байдлаар газрын зогсны мониторингийн цоонгийн югаар бол 8 метр орчим доошлсон. Гэхдээ энэ зөвшөөрөл төвчний хэмжээнд бол байгаа. Анхны үед бол хурд унц гайгүйснээс гайгүй байсан бол газрын зогсны төвчин тодорхой хэмжээ дээшилсэн байгаа. За баяр сайхан гишүүн микрофон өгье. Тодорхойлоё асуултаа. За тодруулъя. Энэ хэдэн куб метр ус ашиглаж төлбөр энэ одоо хэдэн төргний татаас өгдөг юм бэ? Хэдэн төлбөр хэдэн төргний төлбөр өгдөг юм бэ гэдэг нэг асуултыг тодруулж асууя. Хоёрдугаарт Баяа хайргийн уул уурхайн асуудалтай холбоотой Дүрвэлжин Эрдэнэ хайрхан Завхан мандал Ургамал сумын иргэд өнөөдөр аюулгүй одоо аж төрөх тийм баталгаа байна уу гэдэг асуултыг би голлож асуугаад байгаа.
Ягаад гэвэл арт иргэд нь айдастай байгаа. Баг нь цогт баг гэж баг бол одоо нэлээд сэргүүцэж байгаа. Тэр энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. За 82 дугаар микрофон. За орон нутгийн иргэдээс бол Баян айргийн энэ үйл ажиллагаатай холбоотой эсэргүүцсэн үйл ажиллагаагийн зогсоох чиглэлийн санал хүсэлтүүд бол тодорхой хэмжээнд ирж байгаа. Баяр сайхан гишүүний энэ тавьж байгаа саналууд бол бас бичгээр баталгаажиж ирж байгаа маа. За орон нутгата бид нэ энэ Баян айрг компани үйл ажиллагааг дээр нь энэ байгаль хамгаалагч чиглэлээр хийж байгаа ажлуудаа идэвхжүүлж нэгдсэн ойлголтоор хангаач ээ. Ялангуяа тэр тухайн орчинд амьдарч байгаа иргэдэд одоо мэдээллийг өгч хамтран ажиллаач ээ. Энэ мэрэгжлийн зөвлөгөө болон энэ явуулж байгаа үйл ажиллагаатай холбоотой ялангуяа сүлд алдсан энэ цианид алдсан мэдээллийг багийн иргэдийн нийтийн хурлаараа хилцүүлээч ээ гэдэг чиглэлийг бол өгсөн байгаа. За өнөөдрийн байдлаар ажлын хэсэг очиж ажиллаад энэ ажлын хэсгийн дүгнэлтийг мөн орон нутагт тайлбар. За, өсөө хурлын гишүүн Авбакер асуулт асуунаа. За.